Эрхэмтгэгч танд энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Хөдөлмөр халамж үйлчлэгчийн ерөнхий газартай хамтран бидний бэлтгэж байгаа халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Сэлэнг аймгаас үзэгч танд хүрч байна. км² газар нутагтай Сэлэнг аймаг. Тус нутагт 29,000 өрхийн 107,700 иргэн бүртгэл тавина. Нийт хүн амд насны бүлэг тус бүрийн эзлэх хувь нь 2020 оны тооллогын дүнгээр тэгээс 14 насны хүүхэд 30.4%, хөдөлмөрийн насны буюу 15-64 насны хүн ам 65.2%, 65 ба түүнээс дээш насны тэтгэврийн хүн ам 4.4% эзлэж байна. Мөн аймгийн хэмжээнд 4416 хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаа нь нийт суурин хүн амын 4.1% эзлэж байна. Аймгийн хэмжээнд ажилгүйдлийн түвшин 5.2% бөгөөд эдгээр ажилгүй иргэдийн дотор 25-39 насны 1079 залуучууд байгаа нь хамгийн их буюу нийт ажилгүй хүний 51.8% эзлэж байна. Цэлэнг аймаг нь газар тариалан голлон хөгжүүлсэн аймаг юм. Манай орны газар тариалангийн талбайн үлэмж хэсэг энэ аймгийн нутагт орхон сэлэнгийн сав төвлөрсөн байдаг. Улсын үр тарааны 40% үйлдвэрлэдэг 570,000 малтай. Сэлэнг аймагт мод боловсруулах гурилын, хүнсний, спирт, балбармын үйлдвэр, вагон цэсрийн газар бий. Сүхбаатар хот нь төмөрва автозамын гол зангилаа нутаг бөгөөд манай хилийн байнгын чухал гарцын нэг юм. Нийгмийн халамж гэж эрүүл мэндийн доройтолтой гэр бүлийн халамж асрамж дутагдалтай бие даан эсвэл бусдын тусламжгүйгээр хэвийн амьдрах боломжгүй өвөрмц хэрэгцээ бүхий эргэн нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай өрхийн гишүүн эргэнд наад захын хэрэгцээг нь хангах зорилгоор улсаас тэтгэр тэтгэмж олгох тусгайлсан үйлчилгээ үзүүлэх үйл ажиллагааг хэлнэ хэмээн Монгол Улсын нийгмийн халамжийн тухай хуульд тодорхойлж байна. Нийгмийн халамж хүнлэг бүх нийгэмд зайлшгүй бий болдог үзэгдэл. Бүх улс орны төр засаг нь нийгмийн тодорхой хэсгээ халамжлах бодлого боловсруулж хэрэгжүүлдэг. Монгол Улсын засгийн газар 16 төрлийн 72 ангиллын 551 халамж үйлчилгээг хуулийн хүрээнд үзүүлж байна. За бид Сэлэнг аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын дарга Зориг Татар даргатай ярилцахад бэлэн боллоо. За юуны өмнө манай Сэлэнг нутагт хүрэлцэн ирж бид өхний одоо ажил үйлсийг сурвалжилж байгаа танай одоо баг хамт олонд бас ажлын амжилт хүсье. За миний би Сэлэнг аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газарт үндсэндээ 20 гаруй жил одоо бас энэ албыг ажиллаж амьдэрчээ. За ер нь бол халамжийн хууль тогтоомжийн хүрээнд миний ойлгож байгаагаар бол ер нь улс орон гэж байгаал бол тодорхой хэмжээнд одоо нийгмийнхаа эмзэг бүлгийн иргэдэд энэ халамжийн тэтгэвэр тэтгэмжийг өгөхстой гэж ингэж ойлгодог. За ер нь бол сүлдэн нийгмийн одоо бас давхаргын үрээн сүлийн үед бол халамж хавтгаарлаа гэсэн ийм бодлого бас гараад идэг л да. За энэтэй миний хувьд бол одоо хувийн хувьд гэх юм одоо ерөнхийдөө бол бас санал нийлдэггүй. Ер нь одоо манай аймгийн тухайд халамжийн тэтгэвэр хэд нэг 2000 гаруй хүн л авч байгаа. За байнгын асаргаа хэд нэг 1800 хүн авч байгаа. За энд нь ямар хүн орж ийм нөхөр нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань нөгөө хөдөлмөрлөлт хийх боломж байхгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань нөгөө хагас бүтэн өнчин хүүхдүүд маань тийм ээ энэ улсууд маань л одоо авчих. Тэгэхээр энэ улсуудад бол тэтгэр өх нь бол зайлшгүй, тэтгэмж өх нь зайлшгүй тийм ээ. Тэгэхээр энэ чинь яг хуулийн дормынхаа дагуу би халамжийн тэтгэр тэтгэмжийг одоо хөнгөлт үйлчлэгийг бол ард иргэдэд төр үзүүлээд байна гэж бодож байгаа. Тэгэхээр нэг талаараа одоо халамж хавтгаарай байгаа юм шиг нөгөө талаараа халамжийн ажил одоо бас ажилчдын одоо энэ их хөдөлмөрийг үүсгэж байгаа юм шиг нийгэмд бас ойлголт төрөөд байгаа юм л да. Энтэй бол би одоо бол энэ байгууллага салбарт ажиллаж байгаа хүний хувьд бол одоо бас зарим тохиолдолд санал нийлэхгүй юм явдал байдаг. За бид ч гэсэндээ бүгдээрээ халамж хүртгэсэд. Бид бүгд л одоо сая ковидын үеэр 300,000 төгрөг авцгаалаа шүү дээ. Энэ бүхний арыг чинь өөх гэж халамжийн байгууллагын ажилчид бол нойр хойлгүй ажилддаг юм аа. Тийм учраас үнэхээр энэ халамжийн байгууллагын ажлыг зөв ойлгож зөв талаас нь одоо бас нийгэм маань хүлээж аваасаа гэж одоо миний хувьд бодож явдаг бас нэг бодол байна. 20 гаруй жилийн төрийн бодлогыг зорилттой иргэдэд хүргэх ажлыг зохион байгуулж ажиллаж байгаа хүний хувьд Зориг Баатар дарга халамж хавтгайлсан гэдэг шүүмжлэлтэй санал нийцэхгүй байгаагаа хэлж байна.
түүний багч энэ хүнд хизүү цаг үед хэрэгцээтэй хүнд нь хуулийн хүрээнд олгогдсон боломжийн дагуу төрийн халамж дэмжлэгийг хүртээж иргэн болон төр хоорондын гүүр болж ажиллаж байгаадаа бахархалтай байдаг хүлээ. Төрийн албан хаагчин өргөсөн тангар хуулийн хүрээнээс гадна тэдний өдөр тутмын ажил үйлсэд хүн чанар, ёс зүй үргэлж цоглох бөгөөд тэд ч энэ үүргээ ухамсарлан биелүүлсээр байна. Халамжаас хөдлөмөрт нэвтрүүлгийн энэ дугаарын нэгэн онцлог бол бидний Сэлэнг аймагт хуваарийн дагуу ажиллах үеэр хөдлөмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газрын дарга Баш Тэмбэрл мөн адил Сэлэнг аймгийн хөдлөмөр халамжийн үйлчилгээний газрын хамт олонтой хамтарч ажиллаж байгаатай давхацсан явдал байлаа. За, ер нь хөдлөмөр халамж үйлчилгээний ерөнхий газар маань 21 аймаг 9 дүүрэгт салбартай сум хороод бүрт мэрэгчлүүд байдаг. Тэгэхээр бол халамжаас хөдлөмөрт гэдэг бодлогын зорилтыг бол одоо Монгол Улсын засгийн газраас бол төвшүүлсэн Алсын хараа 2050 одоо урт хугацааны хөгжлийн бодлого гэсэн туссан байна. Тэгэхээр бол энэ бодлого зорилтын өрөөнд бол бидний гол төвлөрч ажиллаж явах юм бол энэ халамж авч байгаа хөдөлмөрийн насны хөдөлмөр эрхлэх боломжтой чадвартай иргэдийг хөдөлмөр эрхлэгч болгоё. Ишин шилжүүлье. Хөдөлмөр эрхлэх боломжоор хангай. Ажил зуучилж өгье. Бизнес эрхэлж байгаа бол бизнесийн дэмжээ гэдэг ийм зорилго зорилтыг бол тавьж явж байгаа. Нэгэн жишээ дүүртэхэд бол одоо хүнсний эрхийн бичиг гэж бид нэс ярьдаг одоо толон гэж ярьдаг. Энийг олгодог журмыг бол шинчилсэн байна. За, энэ хүрээнд бол иргэн халамж авч байгаа хөдөлмөрийн насны иргэнд бол одоо 2 удаа ажлын байр санал болгоно. Ажил хөдөлмөр эрхлэх боломжийг санал болгоно. А энэ сүрээ татгалзах юм бол тухайн иргэнийг халамжаас одоо гаргах. А нөгөө талаас хүнсний эрхийн бичиг авдаг иргэд маань нэг одоо орлогыг орлуулан тооцох одоо судалгаанд амжиргааны тооцоолсонгоо тооцоотод ингээд хугацаагаар олгоод явдгсэн бол энийг бол 2 жилийн хугацаатай болгож өгч байгаа. Тэгэхээр яг биднийсийн зорж байгаа одоо хамгийн түрүүнд одоо нэгдүгээр тавьж байгаа зорилго бол хүнсний эрхийн бичиг авдаг яг хөдөлмөрийн насны залуучуудаа 18 дэш насны тийм ээ энэ боломжтой залуучуудыг хөдөлмөр эрхлэгч болгоё гэдэг энэ зорилго тавьж байгаа. Хүнс тэжээлийн дэмжлэг үзүүлэх журмыг шинчилж олгох арга хэлбэрийг нь ил тод нээлттэй болгох арга хэмжээг өнгөрсөн онд авч хэрэгжүүлсэн юм. Шинэ журам хэрэгжснээс хойш 5700 гаруй өрхийн 33.6 мянган хүн хүнс тэжээлийн дэмжлэгээс хасагдсан билээ. Одоогийн байдлаар 35,000 орчим өрхийн 192,000 гаруй хүн хүнс тэжээлийн дэмжлэгийг авч байна. Халамжаас хөдөлмөрт бодлогын хүрээнд хүнс тэжээлийн дэмжлэг хүртэж байгаа айл өрхүүдийн хөдөлмөр эрхлэх боломжтой иргэдийг бодлогоор дэмжиж хөдөлмөрт чиглүүлснээр үр дүн гарч иргэд хүнсний эрхийн бичгээс татгалзаж амжиргаагаа авч явах чадамж сууж байгаа нь тус бодлогын үр дүн бөгөөд бодит жишээг одоо та бүхэнд үзүүлье. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлэг Сэлэнг аймгийн Баянгол суман дээрээс үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Улаанбаатар хотоос 175 км зайд орших энэ суманд хүнсний талоноос гарсан боيو 100% одоо хүнсний эрхийн бичиггүй сум болсон байна. За, өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэнд. За, Монгол Улсын засгийн газар за нийгмийн хамгаалал хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас бол энэ ажлыг олоо халамжаас хөдөлмөр лө гэсэн зорилттай юм төвшүүлж ажиллаж байгаа. За, энэ зорилтын үүрээнд 2021 онд тус сумаас хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнд 5 өрхийн 28 иргэд бол хамрагддаг байсан. За, сумын засаг даргын тамгын газар суманд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагууд бол нийгмийн харилцааны хүрээнд бол эдгээр өрхүүдийн хөдөлмөрийн насны иргэдийг ажил хөдөлмөр эрхлэх боломж болцоо нөхцлөөр хангаж ажилласнаар за нийтдээ 11 иргэнийг байнгын болон төр ажлын байраар хангасан байгаа. За, дээрэс нь мөн өрхийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлээр бол төсөл хөтөлбөрүүдийг бас хэрэгжүүлсэн байгаа. За, эхний ээлжинд бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих арга хэмжээний хүрээнд хөдөлмөр бэлтгэх хөтөлбөрийн хүрээнд бол хөдөлмөрт бэлтгэх сургалт, за мөн аж ахуй эрхлэх сургалт, за мэрэгжил алгах сургалтуудад бол эдгээр хөрхүүдийн бол иргэдийг бол хамруулсан байгаа. За, тэгээд үүний үндсэн дээр бас нөгөө тухайн иргэд маань нөгөө өрхийнхөө хэрэгцээ шаардлагыг хангасан. Манайх бол ийм төсөл хэрэгжүүлэхэд цаашаа өрхөө аваад явахтыг хүнсний эрхийн бичгийн үйлчлэгийн татгалцахад бол татгалцахаар байна гэдгийг нь өөрснөр нь тодорхойлсон байгаа. За, ингээд бол мал аж ахуй эрхлэх, за төмөс сүнсний ногоо тариалах, сүү цагаа дээр боловсруулах, за гар урлагийн чиглэлүүдээр төсөл хөтөлбөрт бол хамрагдсан байгаа. Баянгол сум ер нь нийт хэдэн өрхтэй юм бэ? За, 1662 өрхтэй байгаа. За, 5632
Иргэнтэй байгаа. Тэгэхээр 5632 иргэнээс ердөө 28 иргэн л хүнснээ эрхийн бичиг авдаг байсан нь одоо 100% ингээд зогсож байгаа юм байна. Тэгэхээр энэ бол одоо нөгөө хавтгаарсан халамж хүн болгонд өгөөд байгаа мэтэр ойлгогдоод байгаа энэ асуудлыг бол ботор харуулж штэ. 5600 иргэнтэй сумд 28 хүн л хүнсний талан авж ирснийг нь бодлогоор жаахан дэмжиж өгөхөд л 100% хүнсний талангүй буюу одоо өөрсдийнх нь аж амьдралыг аваад явах боломжтой болж байна л гэдэг. Халамж хавтгаарлаа гэдэг нийгмийн шүүмжлэл, халамж одоо хэрэгтэй хүндээ очиж ийн үгүй юу гэдэг эргэлзээнүүдийг бол бид яг газар дээр нь ирээд харж байгаа үний хувьд бол ойлгож тайлж мэдчихэ. За хоёулаа ярилцлага Сэлэнг аймгийн яг одоо таны эрхлэх энэ ажлын хүрээнд тоо мэдээллүүд үр дүнгуудын тухай бас ярьж мэдээл. За Сэлэнг аймгийн одоо нийт иргэдийн одоо отоогийн байдлаар одоо нэг 70-80% нь нийгмийн халамжийн үйлчлэгэнд хамрагдаад байгаа хүмүүс. 39,000 гаруй хүүхэд байж байна. Энэ бүгд мөнгө авч байна. Дээрэсний халамжийн хуулийн дагуу 34,000 хүн үйлчлэгэнд орж байна. 34,000 хүн дотроос 5,000 гаруй нь ахмадууд, 8,000 гарууд нь одоо нөгөө одонтой эхчүүд, тийм үү? Дээрэс нь 8,000 гаруй 8,549 одоо цалинтай ээж гэж яриад байдаг шүү дээ. Одоо нөгөө жирэмсний өмнөх болон жирэмсний дараа. Тэгэхээр үндсэндээ одоо би сая хэлдэж шүү дээ. 39,000 хүүхдийн хасаад, дээрэс нь 8,000 одонтой ээж нэмээд, дээрэс нь 5,000 одоо насны хэшгийн нэмээд, мөн дээрэс нь 8,000 гарын нөгөө цалинтай ээж хасчих юм бол цаана нэг 2-3,000 гарын иргэд яг халамжийн одоо нөгөө төрөөс үзүүлдэг тэтгэр тэтгэмж тийм одоо хөгжлийн бэрхшээлтэй хүн байна. Бүтэн өнтчин хүүхдүүд байна. Тийм үе ийм усуд л одоо дээрэс нь ажил хөдөлмөрт усад хөдөлмөр эхлээгөө ахмадын тэтгүүр байна. Ийм усуд л авч байгаа хөх. Зайшгүй шаардлага. Зайшгүй шаардлага. Тэгэхээр энэ усууд ингээд тоонд мэдээлэл юмнууд ингээд харьцуулаад үзэхээр үндсэндээ өнөөдөр бол халамжвал өгсөдөө эзэндээ өгч байгаа юмараа л өгч яана л гэж ойлгож байна. Халамжаас хөдөлмөрт. Энэ жил бас Монгол Улсын Засгийн газраас баталсан онцлог төрөл оролцоо гэх төсөл байгаа. Энэ бол 18-аас 34 насны залуучууд чиглэсэн залуучуудын хөдөлмөрт бэлэх оролцоо төсөл гэдэг. За энэ төслийг бол энэ жил бол хэрэгжүүлээд явхад одоо 2327 одоо 2300 гаруй залуучууд төл бид бол хамруулсан. Энэ бол 14 хоногийн вакуумч болсон сургалт. Энэ сургалтаар бол мэдээж одоо хувийн эзэмсэх хэрэгтэй зөүлэн ур чадвар одоо хүн яг ажил дээр гарахад ямар ур чадвар хэрэгтэй болдгийг нөгөө талаас ажлын хөдөлмөрлөгийг хэлсэн сэтгэхүйг суулгах их оронч сэтгэлгээг суулгах эртэж байх гэдэг маш олон төрлийн зүйлүүдийг одоо багцлж 14 хоногт цаахар бол одоо 14 хоногийн сургалт хийж байгаа. Тэгээ энэ сургалтаас гарсан залуучдгаа бид яах вэ гэхээр 14 хоногийн дадлаг ажлын байран дээрх дадлаг хэлгэж байгаа. За биднийсэн тавьж байгаа гол зорилт бол энэ залуучдын 70%-ийн шувыг байнгын ажлын байртай болгох гэж байна. Тэр энэ мэнч гэс одоо өнөөдөр үр дүнгээ өгөөд явж байгаа. Өнөөдрийн байдлаар 380 гаруй залуучууд одоо байнгын ажлын байртай болсон. Дадлаг хийж байгаа нь бол одоо 1300 гаруй залуучууд гэдээ дадлаг хийж байгаа. За үлдсэн залуучуудаа биднес бас одоо байнгын ажлын байранд дадлаг хийх зорилт зорж байгаа. Тэгээд бас ажил олгогчдод бол биднес суулцсан л да энэ төслийн маань үр дүн хэр байна. Одоо манагаас төлхөө дадлаг хийсэн оюутан залуучуудыг авч байгаа энэ байгууллагатай очиж уулзахад манай энд төсөлд хамрагдсан залуучууд бол одоо энгийн зараар ирж байгаа хэрэгнээс бол хамаагүй хандлага нь өөрчлөгдсөн, хийж бүтээ гэсэн ийм хүсэл зоригтой залуучууд байна. Танаа төслийн залуучуудыг төлхөө амаар байна гэдэг хүсэлтүүд бол маш их ирж байгаа. Тэгэхээр энэ төслийг бид нэс илүү одоо чанарыг сайжруулад, өргөжүүлж, баяжуулаад дараа жил бол хэрэгжүүлнэ гэж бол бодож төлөвлөж байгаа. Оюун ухаан хүсэл мөрөөдлөөр чигүүрсэн хөх Монгол сэрж байна. Өрнөн эмэлзэл чин халуун үтгэлээр хурцлагдсан хамаг Монгол босож байна. Өв соёлон сэтгэл зүрхэндээ нэмдгэнсэн өнөөгийн залуус хөдөлмөрлөж байна. Холыг харсан эрдэнэт хүний мөрөөдөл шиг хойч үеийн сайхан бүхнийг уламжлуулдаг хөдөлмөрч хүний бүтээл шиг өнөөдрөөс эхэлсэн үйл маш бидний хөтлөн үргэлжлэн цаашид бадраахыг оролцоо төсөл дэмжин. Өнөөдрөөс эхлэе. Тэгш оролцоог хангая.
Хөдөлмөр эрхлэлийг дэмжих асуудал дээр бол яагаад 18-аас 34 насны иргэд хөдөлмөрт хандах хандлагын төлөвшөөгүй байгаа? Энэ орон зай дээр төр заавал орж ингэж бодлохоор нөлөөлөх, тэдэнд сургалт, сурталчилгаа хийх ийм шаардлага тулгараад байгаа юм байна. Хүмүүс хөдөлмөр эрхлэл гэдэг чинь одоо хүзайхын өөрийнх нь заяатан л үүрэг гэж л ойлгоод байна. За одоо яг нийгэмд одоо ингэж шүүмжил дагуулад байгаа нэг асуудал залуучууд хөдөлмөр эрхлэхээ болчихжээ гэж байна. За ажил олгогчдын зүгээс бидэнд ажлын байр байна. Цалин санал болгоод байна тий. Өдрийн одоо чинь сая ургац сураалт дээр яхад өдрийн одоо 30-50 мянган төгрөгийн ажил санал болгоод байхад энэ 90 хүн байхгүй гэдэг. Тэгэхээр энэ залуучуудыг одоо төр зайлшгүй оролцож энэ залуучуудыг энэ хөдөлмөрт бэлтгэх тий. Хөдөлмөрлөх чин хүсэлтэй болгох, эх оронч хүсэлтэй болгох энэ талаас л оролцох зайлшгүй шаардлагатай гэж бодож байна. А нөгөө талаас нь нэг залууг биднес өнөөдөр 380 залуу гэж байгаа тийм ээ. Сая одоо биднес юм байгаад байгаа. Энэ бол цааш та өсөх бах. Байнгын ажлын барьт болсон. А энэ цан 380 өрөх гэж биднес харж байгаа. Тэгэхээр нэг өрөх 3-аас 5 ам бүлтэй байлаа гэж бодоход цаана бид нэг 1500 орчим одоо 1200-аас 1500 орчим иргэний асуудлыг шийдэж явж байна гэж харж байгаа. Тэгэхээр бол энэ оролцоо төслийн үр дүн маань бол гарч байгаа. Одоо жишээ нь нэг сайхан жишээ дүүртэхэд сая биднес оролцоо төсөл 8 ээлж авлаа л та. Нэгдүгээр ээлжэн дээр энэ оролцоо төсөлд хамрагдж исэн залуу маань одоо 8-дүгээр ээлжэн дээр өөрөө ажил олгогч болсон. Одоо хүмүүс молын менежер болсон. Нөгөө оролцоо төслийн 8-дүгээр ээлжэнд хамрагдж исэн залуучуудаас ажил авах гэдэг ажлын ярилцлага хийх ирж явах жишээ нь. Тэгэхээр энэ бол ихэд үр дүн биднес гарч байгаа. Бас төр энэ зохион байгуулалтаар хангасны үр дүнд бол бас үрдөнгөө өгч байгаа. Ер нь одоо энэ ажил хөдөлмөр эрхлэгүү улсуудыг ажилтаа орлох бодтой болох чиглэлээр төрийн бодлогын зөвшөөрлийг дэрэнгээр дамжуулаад одоо арга хэмжээнүүдийг авъя гэсэн юм бодлогоо хэрэгжүүлж байгаа юм л да. За энэний нэг одоо арга хэмжээнүүд бол одоо сая олон нийтийн хамсан тэр оролцоо төсөл байж гэн. Нэм халамжийн одоо олон стартапууд залуучуудад чиглэсэн стартап хөтөлбөр байж гэн, тийм үү? Ахмадд чиглэсэн за мөн цар тахалтай холбоотой хөдөлмөр эрхлэлтийг дэмжсэн юм бодлогод олон бодлого арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. Ер нь Сэлэнг аймгийн тухайд хөдөлмөр эрхлэлтийн байгууллага ямар бодлого барьж ийн үхээр өрхийн үйлдвэрлэлийг дэмжих чиглэлийн бодлого барьж байгаа. Мэдээж хэрэг бид нэр одоо тэр олон 100 сая төгрөгөөр том үйлдвэр барьж чадахгүй шүү. А бидний гол зорилго бол өрхийн үйлдвэрлэлийг дэмжих бодлого Сэлэнг аймаг гэдэг. Энэ төмс үнсний ногоо байж болно, тийм үү? Ян зүрийн хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байж болно. Гар урлал ийм зүйл байж болно. Өсчин гоо сайхан байж болно. Бид нар бүл энэ чиглэлээр одоо төсөл хөтлөрүүдэд гол нь анхаарч байгаа. Дээрээс нь манай байгууллагын нэг барьдаг бодлого юу вэ нөхөр? Ямар ч хэсэн эхлээд. Тэ мэ? Ямар ч хэсэн эхлээд. Ерөөсөө юу ч байхгүй цав цагаан цаасан дээр нэг төсөл үчээд ирсэн хүнийг бол бид нар уучлаарай л гэж байгаа. Ямар ч хэсэн та эхлэлтэй бол таныг тодорхой хэмжээнд дэмжиж өгье. Тэгээ мэдээж хэрэг энэ чиглэлээр нь одоо манай өгдөг одоо зээл тусламж бол одоо яг тухайн хүний хэрэгцээг бүрэн дүүрэн хангахар хэмжээ байдгүй л дээ. За нэг сая 500 мянган төгрөгнөөс нэг 5 сая хүртэлийн одоо хөтөлбөр төслүүдэл дэмжиж байгаа шүү дээ. Гэлээ гэхдээ эзнээ олоод зөв хөндөө өгчвөл энэ бас тодорхой хэмжээнд өрхийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх тухайн өрхийг бас нэг өөрөө өөртөө ажлын байр бий болгох чиглэлээр бас дэм тун болоод байна. Бүгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлийг дэмжих төсөлд хамрагдаж, амжилттай ажлын байраа өргөжүүлж хөгжүүлж яваа нэгэн эрхэмтэй уулзаад байна. За өдрийн мэндийг хүргэе. Хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн бодит үр дүнг харахаар ирлээ. Та нэг үйл ажиллагаагаа сайхан танилцуулаад тайлбарлаад өгөөч. Аа за би одоо ажил мэргэжлийнхаа дагуу 20 гаруй жил тоглож хийсэн. Тэгээд одоо ажил мэргэжлийнхаа дагуу хагас боловсруулсан бүтээгдэхүүн сумандаа хийхээр зориод 2-3 дахь жилдээ ажиллаж байна. Аа тэгээд 4-5 нэр төрлийн бүтээгдэхүүн хийгээд хүнсний дэлгүүрүүдэд борлуулдаг. Одоо бас сумуудаараа борлуулалт хийж эхэлсэн байгаа. Өнгөрдөг 8 сард 4 сая төгрөгийн санхүүжилт аваад тэгээд тэргээр тоног зохиомж нэмж аваад хөлдөөч өрөөгч гээд одоо юмнуудаа нэмж аваад тэгээд ажиллаж байна. Оо одоохондоо 2 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Яг нэг борлуулагч жолооч байгаа. Ингээл ер нь гурвуулал ажилласан. Энэ одоо гахаан амтлсан бах. Хоёр төрлийн савлгаатай гарч байгаа. Аа зөв. Мөн их бах хэмжээгээр хоёр төрлийн байна тийм ээ. 4 хүний порс, 2 хүний порс үү. Утгаараа. Аа тэгэл таклет гэж бас ингээ хоёр төрлийн савлгаатай. Аа. Ингээд энэ одоо спорнки бах. Спорнки бах мөн хоёр төрлийн. Хоёр төрлийн. Бас ингээ том жижигээрээ.
одоо эрүүл ахуйн шаардлагыг хангасан ийм чанартай амт чанартай энд ч одоо манай худалдаа офис нар бол одоо бүр нилээдгүй одоо үндэстэй орлуулт одоо бас сайн байгаа. Гэрүүдийнх нь үнэн түгээгч хийдэг. Тэгээ энэ хоёр манай одоо бас энэ ажиллаа хийгээд ингээд бас амжилттай зах зээл бас болж байна. Өрхийн үйлдвэрлэлд энэ мэтчлэнгээр боломж нь байвал бид одоо төрөөсний имлэг тодорхой хэмжээнд үзүүлээдгүүл бас боломж байна гэж харж байна. За ер нь бол хөгжлийн бэрхшээл иргэд маань нийгмийн халамжийн тухай хөл заасан бас тодорхой хөнгөлт дэмжлэгүүдийг л хүртэж байгаа. За нөгөө талаас нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр бол сая зөриг дотор дарга маань хэлж байна. Биднээс бол одоо зөриг чиглэлийн одоо таван хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжлэг. Үүний нэг нь бол одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гэдэг энэ төсөл хөтөлбөр нь 9 дүүрийг 21 аймагт хэрэгжээд явж байгаа. Тэгээ энэ дээр бол бас тодорхой хэмжээний арга хэмжүүд байгаа. Үүний нэг нь бол одоо энэ санхүүгийн дэмжлэг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр. Зорилго. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг хөдөлмөрийн зах зээл дээр ажиллах, хуваарай үйлдвэрлэл, үйлчлэгээ эрхлэх, онцлог хэрэгцээнд нь нийцсэн тусгайлсан ажлын байр бий болгох, ажил олгогчийг дэмжих болон тэдний хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэлсэн бусад үйл ажиллагааг хэрэгжүүлэх замаар тэднийг байнгын ажлын байраар хангах. Хамар хүрээ. Хөдөлбөрт дараа хэрэгэн боловсрлын байгууллага аж ахуй нэгжийг хамруулна. Хөтөлбөрийн хүрээнд дараах үндсэн арга хэмжээг зохион байгуулж, холбогдох мэдээллийн санг бүрдүүлж ажиллана. Үүнд хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг хөдөлмөрийн зах зээл дээр нээлттэй ажиллахад үзүүлэх дэмжлэг, санхүүгийн дэмжлэг олгох, аж ахуй эрхлэлтийн сургалт зохион байгуулах, ажлын байрны түрээсийн төлбөрт дэмжлэг үзүүлэх, хөдөлмөр эрхлэлтийн сургалт зохион байгуулах. За одоо нэг юм хөрөнгө оруулалт гэдэг зүйл их яригадаад байна шүү дээ. Ямар нэгэн хөрөнгө оруулалт өгөхөөр бид нар бодит одоо юу гэдгийг өгсөн мөнгнөөсөө илүү ашиг буцааж авах хэрэгтэй гэж одоо шууд утгаар нь ойлгодог болчихжээ. Төрийн бодлогоор өгч байгаа энэ дэмжлэгөө төрийн бодлогоор өгч байгаа энэ санхүүжилтүүдийн эргэж авах ашигыг юугаар тооцож боддөг юм бэ? А энийг үнэлж байгаа биднээсээ гол өөрч асуугаад байгаа юм бол энэ ажлын байр бий болгож байна. Баялаг бүтээж байна те. Нэг стартап байгуулахад тэнд хэдэн хүний ажлын байр бий болж байна. А эргээд цаана хэдэн хүн ажилтаа орлоготой болж байна. А энэ эргээд нийгэмд яаж нөлөөлч ингэдэг энэ зүйлээр бол тооцож байгаа. Ерөөсөл тухайн хүнд одоо ажлын байр бий болсон байна уу? Тухайн хүний амьдрал дээшилсэн байна уу гэдгээр л эцсийн энэ өөрөө төрийн ашиг. Энэ бол төрийн ашиг. Тэрнээс одоо нөгөө мөнгө хүлэгч юм уу банкны хүү тооцдог шиг бол биш. Ерөөсөл ажлын байр тухайн иргэн өрх амьдралын дээшилж үү гэдгээр л одоо тооцож байгаа. Тухайн иргэний үнц нь өсөх, тухайн иргэний аж амьдрал баталгаатай болох, тухайн иргэний өрх гэрийн амжиргаа дээшлэх нь л энэ төрийн одоо ашиг үндэс. Ерөөсөл ашиг үндэс нь гэсэн. За манай аймагт одоо хөдөлмөрөлтийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд одоо олон хөтөлбөр төслүүд хэрэгждэг. За эдгээр одоо хөтөлбөр төслүүдийн одоо бас нэг нь бол залуучуудын хөдөлмөрөлтийг дэмжих хөтөлбөр байгаад байна. Ялангуяа залуучуудыг дэмжих хөтөлбөр дотроо стартап хөтөлбөр гэдэг одоо бас тусдаа бас бие даасан юм хөтөлбөр хэрэгжиж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд өнгөрсөн одоо 2019 онд манай аймагт хэрэгжсэн залуучуудын стартап хөтөлбөрөөр одоо энэ өсчин гоо сайхны салаа маань одоо бас шалгараад одоо 10 сая төгрөгийн одоо санхүүжилт аваад ингээд одоо үйл ажиллагаа явуулдаад энэ тус тодорхой хэмжээний ажлын байр бий болгоод ингээд бас амжилттай хэрэгжиж байгаа. Ийм одоо хөтөлбөрөө 2019 онд стартап хөтөлбөрт хэд хэдэн сургалтанд хамрагдаад хэд хэдэн төслөөс шалгараад ингээд 10 сая төгрөгийн санхүүжилт авсан байгаа. Аа 10 сая төгрөгийн санхүүжилт авснаар ингээд би юу хийсэн бэ гэхээр ажлын байр бий болгохынд бол би нотох бүх тоног төхөөрөмж тэ бүх юмыг хөдөлთა авалт хийгээд тохижуулаад одоо өөртөө нэлээд дөрвөн ажлын байр бий болгосон байгаа. Одоо тийм арай. Төрөөс ингээд юм дэмжлэг үзүүлээд яг одоо тань шиг юм өөрөө юм хийхийг хүсэж байгаа. Өөрт нь ур чадвар байгаа боловч санхүүгийн дэмжлэг дутагдaltaй байгаа энэ хүмүүст төрөөс дэмжлэг үзүүлээд за тэр нь ингээд ажлын байр бий болгоод өөрөөсө гадна олон гэр бүлүүдэд хувь нэмэр болно гэдэг бол бодит дэмжлэг гэж би хараад байна. Танд залуу хүний хувьд яг төрд ийм бодлого байгаа нь ямар санагдсан? Бас хэр шударга байна. А таны төслийг одоо үнэхээр үнэн зөвөр шүүгээд танд дэмжлэг өгнө гэдэгт анханасаа итгэж ирсэн үү? Авсны дараа танд ямар бодит мэдрэмж төрсэн байна. Аа ер нь бол хүмүүс өнөө гадар яадаг л өрөнд бол тийм юм нэг төсөл байхаар бүтдэггүй юм билээ гээл те.
Одоо би юмэг ажимд хийх хавраа 4 сараас хойш нэлээд хэд хэдэн сургалтын суугаад юу байхад бол би өөрөө шалгаж бодоагүй л дээ. Эхний шалгуулалтаар ерөнхийдөө би бол тэнцээгүй. Тэгээ сум дундаас ерөнхий шалгуулалт яах нь вэ? Тэр дахин дахин шалгуулалт хийчихэж яа бол тунж үлдсэн хүнийтэй шалгуулална гээд тэгээд нэг шалгуулт болоод 10 таны дараа дараа хэрэгж холбогдоод одоо танаа төслийн юу шалгарлаа тий. Танд баяр хүргэж батламжаа аваарай. Хөтөлбөр маань ерөөсөө энэ бизнесийг сонирхолтой олсуудыг эхний ээлжинд бид нэр одоо сургалтанд тамруулж байгаа. Тэгээ сургалтанд тамруулдаад одоо яаж бизнес эхлэх үү, яаж цаашаа хэрэгжүүлэх үү, яг ямар бизнес хийх үү гэдгийг нь одоо өөрснөөс нь санаагаа гэн одоо хөгжүүлээд тэгээд одоо оролдуулж байгаа. За би ийм бизнес хийнэ. Тэгээд тэр бизнесийн үнэхээр одоо зах зээлийн судалгаатай хэрэгжих боломжтой энийг тодорхой хэмжээний сонголт шалгаруулдаг комисс маань шалгаруулаа. Дээрээс нь оролцсон улсууд маань өөрснөө тодорхой хэмжээний ус үнэлгээ өгөөд ингэж хэрэгжих боломжтой хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. Цэлэнг аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын бүтэц зохион байгуулалт болоод бүрэлдэхүүний тухай таваас танилцуулж өгөөч. Манайхчдаа нийтдээ нэг 61 ажилтнтай. Одоо удирдах нэг гүйцэтгэх 53 үйлчлэх 7 гэдэг. За үндэ үндсэндээ эндээсээ 29 мэрэгжилтэн маань одоо 17 сум 6 тасганд үйл ажиллагаа явуулж байгаа. За нэг сумд үндсэндээ нэг хүн, за томоохон одоо Мандал, Сүхбаатарт бол 3-4 хүн ажиллаж байгаа. За бусад нь одоо энэ газартаа ингээд мэрэгжилтэнүүд ингээд ажилладаг. Ийм одоо үж бүтцээр явж байгаа. Одоо тэгээд манай ялангуяа одоо өнгөрсөн жилүүдэд манай яамнаас одоо энэ цахим одоо засгийн газраас тэгж энэ цахим Монгол болъё гэдэг энэ цахимжуулах хэлбэр одоо арга хэмжээ бол одоо өнгөрсөн одоо он жилүүдэд бол нэлээд эрчимтэй болоод ялангуяа нийгмийн халамжийн үйлчлэгийг бол цахим хэлбэр заахан шилжилээ. Үндсэндээ одоо нэг хоёрхан төрлийн хөнгөлтөөс бусад нь бүгд цахимжилж байгаа. Энэ цахимжилцний даваа тал нь юу вэ нөхөр? Иргэд бол заавал нөгөө хөдөлмөр халамжийн одоо нөгөө байцаагч мэрэгчлэлтэн дээр очиж нөгөө анкад манкад бөглөө нөгөө цаас ут эдгээр ч одоо техникүүд хувийн иргэ үрдүүлнэ гэл бүргэлд ийм л зузаан юм хийгээл тэрэнд одоо өчнөө 1000 хүний юм чинь нөр замаа алддаг байлаа шүү дээ. Одоо энэ бол зогсоод ерөөсөө цахим хэлбэрээр бүртгүүлээд ингээд явчихдаг болсон. Мэдээж хэрэг тухайн хүн одоо үнэхээр одоо тэр интернетийн орчинд цахим хэлбэрт ажиллаж чадахгүй байгаа бол манай мэрэгчлэлтэн дээр очиход манай мэрэгчлэлтэнүүд тэрэнд нь үйлчлээд өгч чинь. Тэгээд тухайн хүн одоо тэр цахим бүртгэлдээ алдаа мадагтай юм уу дотоод үлмиг юм байх юм бол буцаад манай мэрэгчлэлтэн хянаад таны одоо юу гэдгийг иргэний үнэлгээний хугацаа дууссан байна ч гэдэг юм уу тийм үү багийн даргын тодорхойлолт чинь байхгүй байна эсвэл та ийм юмтай юм байна гэд ингээд их юм бол буцаад нөгөө хүн дээр мессеж ирээд буцаад тэр дутууг нь нэгээд ингээд цаг хугацаа хэмнэнсэн нөгөө хүн суртал жирэгдэл халамжийн мэрэгчлэлтэн байсан байгаагүй ч гэдэг юм уу сайхан муухай ааштай байна ч гэдэг юм уу ийм юм бүл үндсэндээ одоо арилж цаашдаа бид нэр хөдөлмөрлөлтийн одоо үйлчлэгийг юм цахим хэлбэрт одоо манай яам авч хэрэгжүүлэхээр юм арга хэмжээнуудыг бас хэрэгжүүлж байна. Өнгөрсөн 2 жил бидэнд цар тахал хүнд үеийг тулгаж түүнийг даван гарахад эргэдэж төр засагч хамтдаа хичээж иргэн бүрт хүртээмжтэй байх талаас нь халамжийн бодлого чиглүүлж хэрэгжүүл. Нэг үгээр хэлбэл бид бүгдээрээ төрийн халамжийн бодлогод хэрэгцээтэй үедээ хамрагдсан билээ. Энэ тулгымдсан анцгой шаардлагатай цаг үед халамж хавтгаарсан тухай шүүмж дээр дооргүй сансдах болов. Чухам хавтгаарсан уу гэсэн асуултад хариулах нэгэн бодлого өнгөрсөн онд нэвтрүүлсэн нь халамжаас хөдөлмөрт бодлого байлаа. Халамжаас хөдөлмөрт бодлого бол халамжийн хэмжээ хүрээг багасгаж хэрэгцээтэй нэгэнд хүрдэг байсан дэмжлэгийг зогсоох тухай асуудал биш бөгөөд халамжийг оновчтой хүртээж хөдөлмөрлөх боломжтойг нь дэмжин тогтворжуулах тухай буюу илүү алсыг харж холыг зорьсон бодлого юм а гэдгийг та бид зөвөр ойлгох учиртай. За баярлалаа танд бидэнд мэдээлэл өгч. Энийх ажлынхаа хажуугаар бас үзэгчдэд энэ халамжийн бодлого хөдөлмөрлөлтийг дэмжих төрлийн бодлогыг зөв зөвхөн тайлбарлах талаас нь өөрийнхөө санал бодлыг хэлсэн танд тун талархаж тана хамт олон ажил үйлсэнд дарамжилдаг гэсэн. За баярлалаа. Та бүхний ч гэсэн бас ажил үйлс бас амжилт хүсье. За. За эрхэм үзэгч танд халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн удаагийн дугаар Сэлэнг аймгийн Сүхбаатар хотоос за Сэлэнг аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэгийн газраас Зөрөг Дотоод Аргатай ярилцсан мэдээлэлээр хүрлээ. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баярлалаа.